За, арай сонирхолтой ч хэлж шүү. Харин тий. Аа, энэ За, юун доторх item нууд арай өөр харагдаж эхэлж шин. Cover brown, ногоон, цагаан. За, гурван өнгө илүү авчлаа шүү дээ. Энэ аягүй л сулан юм байна л даа. Энэ тэнгис дээр байгаа. Харин тийм байна. Аа. Одоо хоёулаа хар өнгө авахдаа бараг чулуу дээр авах хэрэг эхлээд авах хаа. Тэгээ нөө модоош таагаад. Аа. Гэхдээ модоо яаж татах юм? 100 хугацаа чинь. Зуухаар чулуугаа яаж төрүүлж явна даа. Аа, энэ дээр байна шүү дээ. Энэ дээр ер нь ингээд үйлдлүүд нь ингээд хийж өгч байгаа юм байна. Campfire яаж үүсгэх юм? Campfire-ыг чинь цагаан campfire чинь яаж үүсгэдэг вэ? Цагаан torch, 3 stripped dog, тэгээд 3 stick гинэ. Ямар ч campfire хийж cobblestone авах юм шиг байна. Аа, за. Биш үү? Crucible гэж юм. Crucible зэрэг. Мэд. Энэ сүхэн эвдрэн гэсэн юм байдаг юм ааш. Байхгүй хаа. Тэгвэл сүх үүсгэж л та. Эсвэл нэг ус чулуугаар шааж юм. Тэгээ. Энэ одоо эффектлж байна. Infest гэхээр өнгөө алдаад байгаа юм биш үү те? Энэ тийм шиг байна. Үгүй, цаанаас ийм өнгөтэй байгаа юм infest гэхээр цагаан өнгө. Тэр нөгөө нэг уяа муяа дронж манад. Аа, тийм. Тааш би баахан шар аяж. Биш, би юу үсэж нэг авдар шаачих юм лээ. Хийч хийч. Йоо, энэ чинь бүр яасаар юутай. Зэвсгийн төрөлтэй. Бүр elytra хийж болох юм байна. What? Damn. Аа, чулуу олох юм болов заавал hammer алхаар авах хэрэгтэй юм шиг байна гэж. Аа, за. Хайл сайхан ямар ч бичлэг төр үзэхгүй сайхан шууд blind. Гэхдээ энэ дотор нь pickaxe уул нь байх юм. Ямар сайн. Я заавал tools гэсэн юм заавал энэ ийм template тэй юм шүү те. Тийм. Тийм баха. Тэгээд template ийг бас авахгүй ч юу katana гинэ. Damn. Тэгснээ template board гэдэг юм хэрэгтэй юм. Template ийг үүсгэхийн тулд тэрийг одоо яаж Харин ээ. Аа. Чамд torch байгаа юу? Мань torch үүсгэлээ шүү. За. Тэг. Үгүй яаж ч юм. Аа. За. Мен торч болчлоо. Одоо юу Nice хийх вэ? nice. Одоо нөгөө нэг юугаа юм шүү дээ, тэ. Campfire. Тийм. Campfire Мань хийх тулд модод ер нь тариад байж. Биш, энгийн campfire наа. Юу вэ? Би нөгөө нэг тэр баруун талын нөгөө нэг recipe-гээс харсан шүү дээ. Одоо нөгөө доор ч одоо нөгөө нэг юм дээр одон дээр camp гээд хайгаад доор нэг хар юм дээрээ. Аа. Зүгээр энгийн campfire байна уу? Эхлээд цагаан хийх хэрэгтэй юм шиг үлээ. Хойл нь цагаан өнгийн мод байгаа болохоор. Үгүй цагааныг хийхийн тулд цагаан зүгээр dye хэрэгтэй. Зүгээр энгийнийг бол аа? За тийм байна. Чиний зөв. За мань хийчихвэл надад нэг мод өгөгд. За. Зүгээр бүр логоор нь. Лог байхгүй шүү дээ. Өө за тэгвэл гээс услаат. Май чинь моднууд авцаад байгаа. За. Өө stick өгөөч. Надад нэг дөрвөн stick л өгөөч. Чанаа өгч. За. За ойлгоод байна. Тэгснээ camp-аараа лаан үүсгэнэ гэдэг бол юу лээ? Campfire-аар. Мэдэхгүй. Үгүй ямар ч навчаа. Вообще ёо мэдэхгүй тархи ажиллагаа билүү шүү. What чороогоо идэж болж байна гэж. Аа. Ингээ бороо авт юм биш үү? Юу энэ чи одоо яагаад яа гээд байна? Авъя л та тэгээд. Mouse хоёр дээр дарж craft лах юм. Ямар хэцүү юм бэ? Энэ crafting stick гэдэг юм чи ямар ч хэрэггүй юм шүү. Нааш нөгөө нэг өнгөгүй юмудаа craft лж илээ. Аа, шал тэнэг юм. Би бүр аймар тэнэг санагдчихлаа. Шал тэнэг санагдчихлаа. За үе campfire энд тавьчих юм. Бараг яаж. За энд тавьчих яг энэ гэрэл. Аа за. За энд чи одоо юу тавина гэдэг бол лог тавих болов. Аа тэгжиж харангүй авах юм биш үү? За. За модод орголт. Ash. Ash, ash. Аа за. Хуштаад ash авч саарлан авах юм болов уу? Ярьтаж ash аар бол cobblestone хийж болох юм. Хоо. Хоо мэ. Мэн. Аа. За шөнө гэж. Бол хамаагүй гоё харагдаад юм чи. Тэгснээ ash аараа одоо Наадахаар бараг саарланг авах байх. Гэж би ер нь бодож байна. А за ишлэлэн дээр өтнүүд тавьчих. Pebble гэж юу юм бэ? А? Pebble. Чулуу. Cobblestone хийхийн тулд pebble хэрэгтэй гэж. Pebble ч нөө жижигэн нөө чулуу л та. Тэр нь тэгээд хаамс. За ямартай ч нэл над лог надад лог хийх чинь яагаад. Ямартай ч хангалттай өөр ааш хийгд. За. За. Чамд хэдэн sapling байна? Гэрлээ тавихаа мартсан байдаг шин тэр. А тийм билүү дээ. Үгүй ямар ч Axe авснаа mouse хоёр дээр дараад тэгээд юу template board авсан. Тэр чи одоо тэрийг очиод аваад та. Damn. What? Сая тэр моднууд Аа? Эсвэл доороос нь болдго юм болов уу? Зээшнээс үгүй чи үү. Мэдэхгүй энэ crafting table дээр дарчаал сүхэн дээр хоёр удаа дараал шаачлаа. Тэгснээ cycle гэдгээр юу их юм? Наадахаараа нөгөө нэг leaves-тэй хурдан эвддэг байхаа. Аа. За ойлголоо. Cycle-ээрээ cycle чинь ер нь бол нөгөө нэг ханины ноос авдаг шиг юм биш үү? Ер нь бол энэ mod дээр. Тэнгүүтээ навчийг авангуутаа навчаа энэ юун дээр тавьж аашуулах юм байна. Аа. Эш чи ятга яаж ичв гэж би бол порт навчлаа. Үгүй board гэж чамд угаасаа template гэж байгаа сте axe template гэж. Тэ. Тэгээ чамд mod хэрэгтэй тэгснээ stick хэрэгтэй. Аа. А за бараг ойлгоод шүү. Энэ тоглоомыг чи ойлгоод байна. Гэсэн чинь үгүй ээ. Аа, энэ cycle-ээр яг ямар хацаа юм. Йоо энэ номоо байн аймар унших хэрэгтэй юм байна. Чи мэд таныг template board гэж байж. Чи за. Чи бүгдийг ав. За баярлалаа. Чинь What? Тэр нөгөө тэр example axe хийсэн юм. Тийм юм байсан. Мэдэхгүй axe template л юм бол байсан шүү. Аа за би чи одоо template-үүдээрээ адилхан надаа нэг хэдэн template өгөөд та. Тэгээд би бол өөрөө авчиж болох л доо. Гэтэ яг. Тэнгүүтээ template дээрээ quick ball гэдэг юм. Аа. Аа, cripple гэдэг чинь зүгээр нүүн нэг дусал цуглуулдаг юм биш үү? Fuck. Үгүй, хамгийн гол тэгээд clay яаж үүсгэх юм бэ? Аа. Clay чинь sand хийх юм barrel дотроо. Sand над яаж авт юм болоо? Ой, чамд цагаан мод байна уу? Байхгүй шүү дээ. Мэ чи аль нэг авдар хийдэ. За. Ярьтай ч моднуудаас тэр template ийг авчихсан л дээрс тийм. Яаж ч утсан. Тий. Энэ авдраа хийж болохгүй байх юм гэж. Биш та. Ха? Яаж ааш авт юм бол? Сайн нэг юм унасан байхгүй юу? За. Яаж ч юм. Энэ 10 Чи ash авсан юм? Үгүй, манай ash авах гал үзэлцээд байна. Ash ыг авахын тулд энэ юугаа шатаах хэрэгтэй гэдэг байгаа байхгүй юу? Юуг? Энэ навчнуудыг. За, чи одоо мань шатааж болохгүй байна даа уг нь бол. Үгүй, шатаахын тулд Маа энийг хаана нэгцээ тавь. Энэ ингээд ус мус цуглуулах юм шүү. Аа, за. Биш дээ, энэ галны хажууд тавивал лава үүснэ гэж яах вэ? Байхгүй хаа. Аа, silkworm ингэж тавьж болох юм. Тийм байна. За, чи номоо унш. Йоо, энэ чинь бүр ямар дүүхтэн бүр толгой ажиллалаа. Аа, энийг галан дээр тавих юм биш. Тэгээд ингээд халаагаад. Тэгээд тэр нь sapling өгөх юм байна. Э тий, одоо ус авч штт. Тэр ус олоод байгаа сте. Нэгт яаж ус олоод байгаа юм? Ямар тэнийг. Нөгөө sapling хийх хэрэгтэй гэсэн. Аа, энэ дотор нь модоо. Тий. Тэгээ галан дээр тавих юм билээ энийг. Аа, ой, sapling чинь бол sapling чинь бодсноос хэрэгтэй юм байна уу? Өө, энэ зарим угаасаа навчин яадаг юм биш үү? Infest infest болдгоо юм биш үү? Олон доо. Э, энэ боллоо. Тэр нөгөө навч дээр нь ашиглана. Sapling читвэл аймар хэрэгтэй юм байна. Ааш надад яаж авт юм бол доо гэсэн. Аа, template board шатаад юм биш тий. Аа? Template board шатаад юм байна. Тэгэхээр яах юм, юу болох юм? Ааш авна гэж байна. Ха. Энийг одоо яаж болох юм бол доо гэсэн. Э, чамд ааш хэрэгтэй юм. Аа, дөрөв хэрэгтэй юм байна. За нээ. Чулуу авчлаа. Одоо чулуугаа яах юм? Одоо энэгээр одоо 8 болгож аваад furnace h ер нь. Ер нь зүгээр намаа бас сайхан уншааж хийж. За, cobblestone авцсан. Аа, чулуугаа нөгөө нэг hammer даад тэгээ нөгөө элс авах юм байна. Элсээрээ тэгээ нөгөө barrel дотроо хийгээд clay авах юм байна. Би мань нэг номоо сайн уншаад та. Харин ном нь аймар чухал юм байна гэж. Аа. Ой, зүгээр навчсан, зүгээр навчаараа л байх юм биш. Silkworm дээр нь дарж ижил infest болтой юм биш те. Тийм. Чи тийм би тэг цаанаас ингээд infest болоод байгаа юм болов уу гэж бодсон байхгүй юу? Аа. Гүг.